За манай дараагийн баатал шат руу гарах хоёр оролцогч бол Цингүн Сад 22 маань энд зогсож байна. Яг тайзны өмнө гарах гээд бүр догтлоод би бүр өмнөөс нь сандраа зогсож байна. За сэтгэгдэл ямар вэ? Сэтгэгдэл яг хаа бэлгэлөөд маш өндөр байгаа. Тэгээд одоо яг олон сар бэлдсэн юм аа харуулах чадаа маш баяртай байна. Тэгээд энэ байгаад үнэхээр азралтай байгаа. Тэгээд сандарч байна. Гэхдээ гүйцэтгэлтэй бэлтгэлээ сайн хийсэн болохоор ер нь агвахаа гэж бодож байгаа. За манай Цингүний. За бэлтгэл үнэхээр гоё бас айгүй битээр айгүй гоё байгаа. Тэгээд манай хамтрагч гэсэндээ надад үнэхээр тосолч бас өөрөө ч гэсэндээ айгүй гоё байдаг. Тэгээд бас үнэхээр хамтрагчтай зөвхөн талархаж байна. Бас бэлтгэлээ хийхэд бас айгүй гайхамшигтай нөлөө үзүүлсэн коучтой гэсэн баярлж байна те. Тэгээд айгүй сэтгэгдэл өндөр байна. Тэгээд яг өөртөө хийхийг үзүүлсэн хийхийг хүссэн тэр перформансыг үзүүлэхийг хүсэж байна. Цингүний маань дөнгө цай үзүүлбэр үзүүлээд буугаад ирсэн байна. Батл шитний үзүүлбэр болон зэрэгтэл хүлээ авч байгаа байдал ямар хөө бай. За тэгээд зэрэгтэл тайз одоо яг энэ бэлдсэн бүхэл зүйл бүр үнэхээр гайхалтай байлаа. Тэгээд яг энэ дасрамд бас үнэхээр энэ бүх зүйлийг бэлдсэн бас Монгол телевизийн хамт олон бас бүхэл ажилчид нь бас баярлаа гэж хэлмээр байна. Үнэхээр гэр бүл шиг үнэхээр сайхан байсан. Тэгээд үзэгчид шүүгч бүгдээр айгүй халуун дотн хүлээж авлаа. Тэгээд бид хоёр ч ихсэндээ үнэхээр дуундаа ороод үнэхээр гоё. Миний хувьд бол үнэхээр гоё үзүүлбэр болж бас үнэхээр жаргаж дууллаа гэж бодож байна. Тийм тэгээд бүхэл зүйл айгүй сайхан байна. Айгүй гоё өнгөлөг байна. Батл шатны үзүүлбэр тайз ямар байв? Амар гоё уур амьсгал хүлээж авлаа. Тэгээд тайзны үед маш гоё. Тэгээд бүр бүхэлдээ яг өмнөдлийн ингээд үзүүлбэр болсон. Миний хувьд маш хичээл сэтгэл гаргасан. Тэгээд бүхэл талаас нь өөрийгөө харуулахыг зорьсон. Тэгээд маш их баяртай байгаа. Би өөрийгөө зүгээр ингээд blind shot баг ингээ явах болов гэсэн чинь ингээд батл shot ингээд давсан гэж бодохоор амар ингээд гоё байна. Над маш их баяртай байна. Сайн байцгаана уу? Яг одоо надтай Ука шүүгчийн багийн Лана болон Амина хоёр маань ирсэн байна. Тайзан дээр гарах чинь ямар хөөрх юм бэ дөө бүр. За тайзан дээр гарахсан. Амар сандарч ийн. Тэгээд сандраад одоо нөгөө нэг юм баахан л юм ингээд толгоон дотор ингээд бодогдоол одоо тэгээд нөгөө нэг юм яг за би өстө яг ингэх хэвээр доч гэдэг юм нөгөө нэг ингээд бодож байгаа бодлууд мань ингээд энд тэнд ороод яг алин ингээд эхлэл дарааллаар нь бодох нь бодохоо мэдхгүй бүр ингээд халуун мантан ухтайгаа ухталтаал л чинь. За манай амины. За миний хувьд ч гэсэн бас сандрал амар их байна. Тэгээд бас догтлж байна. Тэгээд гэр бүлийнхээ маань ах удаага иймэрхүү тэмцээнд бол намайг эмчгэж ирж байгаа. Өнөөдөр тийм болохоор яг төдий чинэлэн бас ингээд гэрийнхэн ирж байгаа болохоор амар их догтлж байна. Батлын шатан дээр их тайз үзүүлбэр уур амьсгал ямар. За үнэхээр бүр гайхалтай байлаа. Тэгээд ийм амар та хүмүүсийн reaction ийм гоё байна гэж үнэхээр бүр төсөөлөөгүй. Тэгээд найзууд манаас намайг үнэхээр гоё дэмжиж чадлаа. Тэгэл ингээл дуулчихсан чиг Амина гэж нөгөө талаас лаана гэж. Тэгэл үнэхээр бүр ингээд энэ бол баран ингээд зүүч шиг надад санагдчихээн. Тэгээд энэ тэмцээнд орсондоо бас үнэхээр их баяртай байна. За яг стил хийгдэж чадлаа штэ тий. Яг уугнаа хөтлөгчийн 1 2 3 гэж тоолж байгаа наран зүүн шүгччсний мөчид яг батна дарахад ямар сэтгэл төрөв. Үнэхээр маш их баярлсан. За ингээд 5 4 3 2 гэлтгсэн чинь дарахгүйсэн байхгүй би ч тэгэл ингээл гарлуун хараалцаа хин дарах нөө гэл бүргээ харж байгаа байхгүй гэсэн чи яг наранцаа шүгчиг сүүлцэн секундэн дээр бүр ингээл дараал тэгэл бэ за бүр ингээд стил хийгдчихлээ гэж бодож байгаа чи үнэхээр маш их баярласан. I'm with somebody new. Ooh, baby, I'm dancing with a stranger. Тэгээд уур амьсгал үзүүлбэр ямар үгүй бүр амар байла бүр үнэхээр гоёла тэгээд амар сандарлаа бүр сая бүр ингээд нөгөө яг нөгөө миний одоо хүртэл гар ингээд салганад тэгээ нөгөө яг өгөгч маань нөгөө нэг яг хитэрийг ингээд сонгох мөчд би бүр ингээд баг хин зүрх амар гарах шахалаа. Тэ амар гоё юм. Гэтэ бүр аим шигтэй гоёла бүр үнэхээр жаргалтай байла.